өдрийн үзэгчдэд цаг хөтөлбөр 7 хоногийн тайм өргөд бэлэн боллоо. За өнөөдрийнхээ сэдвэр бид өнгөрсөн 7 хоногт одоо нийслэл Улаанбаатар хот болон улс орон тусан 2-оос 3 сэдвийг онцлон хүргэх гэж байна. Тэгэхээр эхний сэдвэл нийслэлийн сатаргын одоо бас энэ үйл ажиллагаатай холбоотой байна тийм ээ. Тэгэхээр хотын дарга одоо ажиллаа авсан цагаас эхлээд ер нь сүүлийн 14 хоног бол яг энэ хотоороо явж бас одоо ажил байдлаа танилцсан зарим одоо асуудлыг үл газар дээр шийдэж байгаа. За энэ асуудлыг бас тайм хөтлөөрөөр онцлж байна тийм ээ. Яг ер нь ингээд харахад зарим үед бол ингээд сошиал дээр бол ингээд бас их шоосон байгаа харагдаад байгаа юм тийм ээ. За яг ингээд тэр хотын дарга яг ярьж байгаагийн сонсох юм бол агуулгын сонсох юм бол нэрээ тэмчтэй гэдэг юм ийг одоо маш их яриад байгаа. Тэр хүмүүс бол яг нэг хүн дээр нь ингээд фокуслоод ингээд алей наадам хошин болгоод байх шиг байна тийм ээ. Тэгэхээр яг ер нь одоо хүн амын бараг 50-60% нь бол энэ нийслэл Улаанбаатар хотод та амьдарч штэ. Тэр дундаа одоо яг зөвхөн нэг 80 га талбай дээр л улаан одоо Монгол улсын бүх төрлийн байгууллага байж байгаа. Ингээд мэдээж хотод бол асуудал бол их байна тийм ээ. За гэтэл яг үүний хажуугаар бас иргэд одоо бидний өөрсдийн бас хариуцлагагүй юм үйлдэлүүд бас байна. Энд чинь өөрөө төр зүв бодлоготой зүв менежменттэй хот нь тийм байна. Хажуугаар нь бас иргэд нь өөрсдөө бас ухамсартай энэ хот гэдэг статусаа бас ойлгох хэрэгтэй баг. Тэр асуудлаас нэг хөндөд ийн гэж. Жишээ нь одоо тэр сонгоо хайханд дүүрэгт явж байгаа хотын дарга ингээ лайв хийгээ яваад штэ ингээ шууд ямар ч одоо монтажгүйгээр гэсэн үг очиход нэг автсан газар байгаа. Тэр автсан газар бол ерөөсө тухайн яг уу тэр газар нэг хуу хөний эзэмшлих тэр үт юм байж бол. Гэтэл одоо нийтийн эзэмшлийн зам талбай дээр ингээ засврын газара явуулж ах штэ. Тэнд одоо ингээ машин тэрийг задлаад тэрүүгээр нэг тос мас ласгаад ингээ нөгөө бохирдлын мүүс гээд энийг ингээд ярууса хариуцдаг юм уу хийлэгдэг болиулдаг юм ерөөсөө байхгүй иргэн хүнч тэр үйл ажиллагаа явуулж байгаа үнэн ч одоо ямар ч тийм ухамсаргүй дэ зөвхөн одоо нөгөө амийн хувь хэчээсэн ийм байдлаа. Тэгэхээр ийм зүйл бол Улаанбаатар хотод одоо маш их байна гэдгийг бол хотын дарга хүндэж байгаа тийм бас нэг нийтийн эзэмшлийн ийм одоо явган хүний зам байж байгаа. Гэтэл нэг кам нэг аж ахуй нэгж хашаага тэг 60 см ингээд татаад барьцсан нийтийн эзэмшлийн нөгөө явган хүний замыг хаагаад барьцсан тийм. Тэгэхээр хотын дарга хэлж шít. Гэхдээ одоо энэ хашааг ингээд 60 санд татаж барьснараа энэ хүн одоо ингээд баяжчих гээд байгаа мó гэж. А тэр хор ингээд явгын зам хаачих. Зам хаач. Тэгээд тэр чинь өөрөө нөгөө нийтийн ингээд хохироогод нь шүү дээ тийм ингээд. Тэрүүгээр одоо хүн бол аюулгүй ингээд зорчих хэвээр байтал. Тэгэхээр иймэрхүү асуудлуудыг ингээд тодорхой үүрэг чиглэлүүд шүүд өгөөд одоо газраа чөлөөл зөрчлөө арилга гэдэг асуудлуудыг ингээд жишээ шийдэж яах жишээ. Одоо манай ингээд нийт тот чинь 1.4 сая баг 1.5 сая хүн амьдарч байна. Яг өнөөдрийн байдлаар 1.7 сая 7 болчиход шүү дээ. Тэгээд ингээд амьдрал одоо бас тийм сайнгүй байна. Энд дарга нар одоо гарч ин ард түмний амьдралтай танилцаач ээ гэж ер нь бол шаарддаг тийм ээ. Аа биддэрт бас нэг юм ойлголт өгдөө шүү дээ. Дарга гэхэл нэг юм 4 хааны дунд одоо ингээд сууж идэг тийм ээ. Харагдаж үзэгддэг үү хаа нэг контор сууж идэг тийм. Тэгээд ингээд сууж яхаа таар нар одоо гарч ирээд ингээд өөрсдөө энэ амьдралтайгаа танилцаач гэдэг. Тэгэхээр баг энийг одоо жишээлбэл яг Улаанбаатар дарга хийгээд байх шиг байна. Аа ярьж байгаа асуудлууд нь маш зөв байна. Жишээлбэл төрөүний ярьсан шин дээр их сонгоо арихын дүүргийн одоо шиг ярилт дугуун зам ингээд барьсан. Маш гоё одоо дугуун зам барьсан. Одоо бид нар Сапорогоос ижиг хар хорин хүртэл гэж одоо ярьд тийм ээ. Тэргээр бол ингээд дугуйтай хүмүүс зорчиж болно. За гэтэл одоо яасан гэхээр тэр одоо зам руу ингээд машинтай хүмүүс яваа орчдөг. Дугуйтай дугуун зам руу. Уг нь бол тэргээр чиг хүүхдүүд дугуйтайгаа явна. Тэрэг төрсэн одоо ээж нар ингээд хүүхдээ залхиулаад ингээд явах тийм зорилттэй. Гэтэл ингээд машинууд нь ингээд дайрж орж ирээд ингээд зогсчдөг. Тэгээ гараач ээ гэдээ хэлэхэр ингээд гардаг. Тэгээ тийм ингээд асуудлууд ингээд маш их байна. Хотод ингээд дур зоргоор ажилласан юм одоо байна. Хотын соёл гээл бид нар ингээд яригддаг шүү. Хотын соёл яад нэг нэгэндээ төвөггүй л амьдрах шүү дээ. Айгу ингээд шүү дээ. Гэтэл ингээд хүний дугуун унах хөстэй газар машин аваач тавьчихдаг. Явган хүн явах хөстэй газар ингээд авто засврын газар тос мослоо хасгаад баахан хаягдтал дугуунуудаа аваач овоолчдаг ч гэдэг юм лээ. Ийм замбраагүй байдал байгааг бол яг одоо тэр хотын дарга лайвуудаас харах юм бол харагдж байгаа юм дээ. Тэр энийг бол шийдэх нь өөрөө гарцаагүй. А тэр хотын дарга ажиллаж байгаа найзлуудаас ингээд бас харахаар нэг зүйл бас их анхаарал татлалт. Одоо нийтийн ингээд эзэмшлийн өмчд байгаа юм. Нийслэлийн одоо өмчд байж байгаа ийм олон байгууллагууд байна. Жишээлбэл нэгдүгээр хороолт үүдэг тэр Хатанбаатарын эмнэлэг гээд байна шүү дээ. Гэтэл тэр эмнэлэг бол яг нийслэлийн өмчд ингээд байж байгаа. За гэтэл тэр хүн бол энэ бол миний хувийн өмч гэж аваад. За тэгээд тэр эмнэлэг гэж байгуулсан одоо өмч дотроо баар байна, караоке байна, зочид буудал байна ингээд маш олон байгууллагуудад ингээд түрээстэй түрээсийн ингээд аваад байдаг.
гэтэл тэр одоо хувийн хүн бишээ гэдэг зүйлийг хотын дарга өөрөө одоо хэлж байгаа юм. Тэр энэ асуудлыг бид нэр эргэж ярина. За тэгээд нөгөө нэг баахан бар цэгийн газар ингээд тентэн төрөөсцсөн болохоор тэр хавийнх нь одоо бохирддаг заваардаг гэдэг юм аа тийм. Ийм асуудал бас ярьж байна тийм. Одоо бас нэг жишээ байна шүү дээ. Улаанбаатар хотын төвд байна. Хангаа зочлолтууд л гээд байдаг тийм. Тэгэхээр яг Улаанбаатар хотын одоо төв цэг төв бүсд байдаг. Гэтэл энэ барилгын одоо хотын үн үзэмжлээс бол онгорхой цаорхойтой нэг ийм барилга ашигладаггүй. Тэр үл яг мэдээж хуу хөний өмч. Тэр хин энэ хиний өмч үхэх нөгөө бүгдээрх намын 60 сайхан даргын өмч гэдэг тийм. Тэр энд бас шаардлага хөргүүлсэн байлээ. Энэ барилгынхаа одоо үн үзэмжийг зас сайжруулъя гэдэг. Барилгын эзэн болохоор өөрөө хүн шаардлага тавиад зарчим яриад яваад байдаг. Өөрийнх нь өмч тэр Улаанбаатар хотын үн үзэмж нөлөөлж байгаа барилга нь ийм байдаг гэд. Яг ингээд бас тавиад байгаа шаардлага зөв байгаа байхгүй. Тэгэхээр тэр хүний өмчийг одоо ямар хүний хувийн өмчийг хураана гэгүү. Тэгэхээр одоо бас цаг хөтөлбөр урайлж байгаа тийм. Яг энэ одоо хот шиг хот байхын тулд тийм үү энэ бүх юм норм стандарттай, хуультай, дүрмтэй, журамтай тийм хувь хүний өмч, хотын өмч, за энэ гудамж талбай гэд бүх юм бол ингээд бүх юм одоо бол тодорхой ингээд дүрм журам зохицуулт. Тэгэхээр энэ хотын даргаахаа бас энэ тавиад байгаа зөв урайлгыг бас бид хэрэгжүүлж эргүү өмч гэсэн бас тийм энэ одоо хотоо гой цэмцгэр байлгахын тулд тийм үү газар эзэмшиж байгаа бол ашиглаж байгаа бол өмчилж байгаа бол тэр хүрээндээ л үйл ажиллагаагаа явуулдаг бай гэд энэ хотын даргаахаа санаачлагыг бас хэрэгжүүлээ дэмжи ингэжиж бид нар өөрсдөө нөгөө нэг бид нарыг хүсээд байдаг те цэвэр цэмцгэр эмх цэгцтэй дүрм журамтай энэ сайхан хотыг бас бий болгох юм а. Тийм учраас бас цаг хөтөлбөр таймаар байсан энэ хотын даргаыг яг энэ хөрсөн дээрээ бууж хоттой ажиллаад байгаа зүйлүүдийг сонцолж байгаа. Одоо ирэх 7 хоногт өнгөрсөн дараа ирэх 7 хоногт юм байна. Хотын дарга яарамгт ажиллана гэж байгаа. Яарамг бол Улаанбаатар хотын бас нэг толгойн өвчин бас. Маш их одоо төвлөрөл бий болсон, төгжрөл бий болсон. Ямар ч төлөвлөлтгүй те олон мянган одоо орон сууцны хороолд өрж байгаа мөртлөө ганц сургуульгүй улсын цэцэрлэггүйгээр яарамгт маш олон мянган иргэдийн асуудал байна. Одоо энэ дээр одоо хотын дарга очиж ажиллаад зарим асуудлыг шийдэх гэсэн. Яармагч одоо ингэ маш их төгжирж штэ өглөөөр автсан. За яармагийн төгжрөл гээд пэйж хүртэл манай дөрж байгаа штэ. Нийтэд ажиллаа маш нэгдэг үедээ маш олон гишүүнтэй болцсон. Яг тэгвэл үнэхээр одоо тэр төгжрөл бол толгойн өвчин болцсон. Төгжрөл гээд яхад сая өнгөрсөн 7 хоногт бол хотын дарга бас тэр Баянгол дүүрэгт ажиллаж байхад ингээд зам гаргах гэсэн баг. Одоо зам гаргаад тэр одоо ингээд нэг урсгалтай маш их төгжирдэг замыг одоо чөлөөлж нутаар ингээд зам тач гаргах гэж байгаа. Тэр газар нь бол хин нэгний хувийн өмч биш. Хэн нэгэнд хэрэг өмчилж аваад дээр нь хувийн өмчөө бариаг зүгээр л нийтийн эзэмшлийн талбай. За тэр газрыг бол бид нар ий газар гэж системээр бид нар хаана хэний газрыг чөлөөтэй орж харж уулдаг. Тэргээр ч гэсэн ингэ сул байж байгаа газар. А гэтэл тэн дээр нэг одоо том компаниоч хашаага барьчихдаг тэр газар тэр. Тэгээ ингээ хөдөлдөг. Нөгөө дүүрэг нь замаа тавьмаар байдаг. Тэр замаар нь иргэд зорчих гээд байдаг. Тэгээ та нарын хашаага холдуулаад чинь холдуулдаг. Мэдгэд хууц зүгөө холддог. Ягаад ч холддог бүр ингээ дураараа болцсон. Тэр энийг л зэгцлээ гэж байгаа. Тэрнээс иш Баяг тэр яриаг сонсоход бол ямар нэгэн байдлаар хүний хувийн өмч рүү халтаад юм уу? Хүний имий хааж боод байгаа юм уу? Тийм зүйл бол жишээл байхгүй юм. За ингээд хотын даргаыг бас яг өнгөрсөн өдөр тэр ажиллаад байгаа зарим нэг хүмүүс шаардлага тавиад ярилцаад байгаа тэр хэсгээс тавчгаа өргөч. За тийм. Энэ одоо хаягийн манайхан сайн хараарай. Нийслэлийн засаг даргын дэргэдэх уламжлалт дангаа ухааны элег судлалын төв гэж байгаа. Тэгсэн хэрнээ Энэ бол одоо нийслэлийн засаг даргын дэрэгт хэмлэг гэсэн хэрнээ ямар нэгэн энэ эмлэгтэй холбоотой одоо түрээсийн болон ямар нэгэн төлбөр байдгүй хотод ордгүй ийм том объект. Тэгээ энэ хардаа бус тажиуд нь энэрл мамоц эмлэг, жинс эмлэг, дотор мэдрэлийн эмлэг, хүүхдийн эмлэг, эмийн сан, жинс эмлэг гэдэг Тэгэхээр би миний одоо хэлээд байгаа юм энэ нийслэлийн өмч төрийн өмчийг яаж үнгүүдүүлж байгааг одоо сонгодог жишээ байгаа. Тэгээд энийг бол хэдүүлээ бичиг саасан дээр нь миний бодлоор бол одоо энэ хоёр том корпусын нэгэнд нь тэр элег судлалынх нь эмлэг нь байдгаар байдсан богоц. Аа нөгөөхт нь хүүхдийн эмлэг. Хүүхдийн эмлэг энэ нэгдүгээр ороол орчмын хүүхдийн эмлэг юм дагалсан эмлэг байвал Яасан бэ гэсэн ийм одоогор бид нар төлөвлөсөн юм ярьж байгаа. Энэ ингээд ийм нийтийн зориултаа үнгүй автомашины зогсоол хийчихэр машина энэ том аврын машин хаяад 6 сар алга болдог нөхтүүдээ энийг болооч. Тэгээ энэ талбай дээр энэ тэндгүү одоо үнгүй зогсоо зэрэгцээ
тамхины иш хогоо хайдаг ийм зүйлүүд одоо энэ хардаа ингээд битүү өнгөөр тамхины иш тэ ингээд энэ нэгдүгээр хороолын иргэн тойрны тогтцолтын ажлууд бол маш сайн өвжин тэ гэвч тогтцолтын иргэд маань өнгөөдүүлж байна энэ хогийн савыг аваа авчих юм уу аваа авчих байнгс өдр болгоо эргэж цойр цэвэрлүүлэх ажлыг бол одоо энэ дотор хогийн савыг ингээд хулгаалаа авчиж байгаа байхгүй энэ энэ чинь ингээд салдаг юм тий доторх сав нь байхгүй энийх бас байхгүй энэ одоо яаж оцорсон сэтгэлгээ тархитлогоо гэхэр юм байдэ ашигладаг юм аа энэ одоо энэ хүндэрсэн биз тийм дэр ямар хэцүү энэ нийтийн эзэмшлэлтэр ингээд нулимд суудаг амьдрдаг гэж байхгүй чи хөө гэрт чи ингээд гэр дотор чи юм нэг юм сэг цуглуулад байж болох уу чи зүгээр боддоо эн чин Монгол улсын нийслэлийн төв зам штэ энэнгээр зошид гээсэд явдаг наадамчид явдаг энийгээ 5 сарын нэгэнхэд энэ минийг бүгдийг авчихыг энэ дотор энэ машин засвар үүсгэж дотор 6 сарын нэгэн гэдгээр л тооцоо юу тохирсон байгаа тэгвэл 5 сарын нэгэн дотор уу арай амжихгүй бид үгүй чи энэ машинууд бүгдийг зөөчнө энэ зөөч харин энийгээ зөөч төрөл асуудал биш а чи тэгээ үлдсэн үйлчлэгээ тэр 6 сарын нэгэн гэдгээр яв за дуусах за машин зөрөөс хот биш шүү дээ энэ чинь хүн амьдрах хот шүү дээ а манайх одоо сүүлийн нэг 10 жилийн одоо үндсэн хандлага бол машин зөрөөсөн пүрүүс зөрөөсөн юм хот байгаар амьдраад шүү дээ энэ бас их юутай байсан юм а ажлыс гараад нилээ одоо энэ айлуудыг энэ нүүрний игнөнийх энэ хашаануудыг авч яа чимүр битүү байсан шүү дээ харин тийм байх цэвэрлж байна контейнер байсан одоо энэ одоо ингэ төмөр тулаас ийцэн энэ хүн доогуурны ухаар нураад унуул яах вэ Ийм учраас энэ нэгдүгээрт энэ өргөн чөлөөний хоёр талаар явган хүний зам ногоон байгуулалт үүсгэх одоо ажлыг төлөвлөж байна. Улаанбаатар хотоос нэг баруун тийш гарч байгаа төв магистраль нөгөө наа энэ айлуудыг бүгдийг энэ бетоны хашинуудаа авчаая. Яг хотын стандартад нийцсэн хашаа барья. Тэгээ одоо энэ чинь ямар цэрэг дайны зориулалттай бетоны хашаа башаага одоо байлтах гэдэг юм шиг. За ер нь бол ингээд хоттой үүсж байгаа одоо асуудлууд энэ цаар бид хоёр тамир хөндөж байгаа тийм. За бас нэг асуудал гэвэл одоо энэ Богдхан уулын аманд явган одоо аялагчдад зориулсан юм аягүй гой талбай байгуулсан л та. Тийм өмнөх хотын дарга үед тийм өмнөх хотын дарга үед одоо байгуулж ирсэн. За би бол нөгөө ууланд их алхах дуртай хүн учраас амралтын өдрүүдэр бол байнга ингээд урагшаа очдөг. За ингээд аягүй гой ингээд суух ингээд сандалтай ингээд юм гой талбай зассан юм. Уг нь бол өмнө тэр газар нь хогийн цэг байсан юм. А гэтэл нэг өглөө ингээд яваад очсон чинь бүх сандалнуудыг хуглаад шатаацсан. Тэгдэж шүү дээ. Тэр одоо яа би юу гэсэн бид нар ингээд тэр сандал дээр суугаад ингээд хувцсанараа нэмгэлэх, сольж өмсөх хүмсэх ингээд нөгөө алтхаад аялж байгаа хүмүүс ингээд суудаг газар. Тэг би тэр одоо ямар удаа зориулгаар тэгсник юу гэсэн ойлгоогүй. Тэгвэл яг одоо наад дээр чи үзүүлэх гээд сая одоо хотын даргаа яриад байгаа. Ер нь иргэдийн энэ ухамсар те энэ одоо энэ хот нийтийн өмч хөрөнгөд нийтийн эзэмшлийн зам талбайдаа ямар байдлаар ханддаг гэдгийг бас өнгөрсөн 7 хоногт энэ бата гэд залуу байдаг. Одоо сошиалларыг хитгтэй. Энэ залуу бас яг тэр Богдхан уулын тэр одоо хүмүүсийн очдог дугуун замын автомашины зам болгочоод ингээд яваад байгаа асуудлыг маш яг зөвөр хөндсөн байдаг. Тэгээ энэ бол яг иргэд бид нарт бас ингээд тий хотын энэ одоо зарим иргэдэд ийм байгаа юм соёлгүй яг одоо хатуу хөвөл ийм бүдүүлэг ийм үйлдэл юм а. Тэгэхээр энэ үйлдэлээ бол одоо зүв бай гэж тий бид нар зөксөөхсө тэгээд энэ бичлэгийг одоо ингээд таа хүнд үзүүлээ. За Богдхан уулын энүүх энд нэг зэцэрлэгт хүрээлэн шинээр бий болсон шүү дээ. Тэгээ ийшээгээ би сая юу яахгүй юу? Ингээ машинууд ороод тийшээгээ зогсоод байдаг гэдээ ороод ахаарна. Машинтаага дагаа явсан чи хараа. Тэгсэн чинь энэ дугуун зам байдгийг. Тэгэхэр би буцаж иргээ машинаа гаргаад авчихлаа. Тэгээ энэ дугуун замаар ингээ машинууд ингээд яваад энэ ч одоо ямарч нөгөө зориултын бус даацгүй зам шүү дээ. Тэр ингээ машинууд яваад байгаа хөөх. Тэгээ дугуун замаар явж ирсэн ингээд ирээд ямар ч зориултын бус юм ийм энийг ингээд зогсоол гэж ойлгоцсон. Энэ хараа гоёлын энэ гантик чулуун болон дээр гараа зогсож байгаа хөөх. Энэ гоё одоо фантамны. Тэгээд энэ хараа тий өсөг харахаараа л бүгд машины зогсоол гэж ойлгоцсон юм шиг. Энэ чинь дугууны зурагтай өгс. Дугуйтай хүмүүс тавхиж орж ирээд дугуйгаа байршуул тавьдаг юм талбай хөөх. За өнөөдөр ажлын өдөр болохоор машин баг байна. Тэгээд ингээд хараа энэ явган үний зам биш үү? Энэ гоё зам. Энэгээр ингээ битүү ингээ машина тавьдин гинэ. Энийг л ерөөсөө нөгөө нэг орк цан гэдэг шүү дээ. Орк цангаа ерөөсөө бид нар ерөөсөө хайж гээч чадахгүй нэ. Бүгд төрөө зүв байцгаая. За энэ бол Rush Tab гэж одоо Facebook-ийн
одоо нэртэй хэрэглэгчийн одоо Facebook бид нар авч үзэж таа бүхэнд үзүүлдэг. Энэс бол бас тодорхой харагдаж байгаа хэрэг тийм ээ. Дугуй явах газар машинтаа ингээд яваад өгдөг. За манай TV дот үзэн редакцаас бид нар ч юм бол ингээд хотод амьдарч байгаа. Тэгээ ингээд ил задгаа битгий бас ингээд нус цэрэг ингээд шууд хаяачээ гэж айгу бүдүүлдэг. Дээрэс нь айгу муухай, дээрэс нь өөрийнхөө ням бактерийг бусдад санаатаагаар халдааж байгаа ийм үйлдэл одоо тооцогд юм биш үү? Ийм үйлдэл байна. Ингээд нойлын цаас ч юм уу, сальфит ч юм уу ашиглаж сурцгаая гэдэг одоо уриалгыг манай редакцийн зүгээс хүртэл одоо уриалж ирсэн юм. За ингээд нийслэлдэр бол бас өөрчлөх гээд болж байгаа зүйлүүд байна. Бас нэг шүүмжлэлтэй нэг зүйл байгаа нь. За өнгөрсөн 7 хоногт нөгөө годамжны хоол гэж бид нар их одоо ярьдаг тийм ээ. За энэ зарим одоо хоолны зүгүүдийг бол одоо болиулсан байна тийм ээ. Үйл ажиллагааг нь явуулах нь хоригдсан байна. За ингээд энэ үйл ажиллагааг эрхэлдэг хүмүүс бол бас их гомдлтай байгаа хэлсэн байна. Бүх зүйл стандартын дагуу эрүүл ахын ахын шаардлагыг хангасан хүний бие сөрөг нөлөөгүй ийм байдлаар үйл ажиллагаагаа явуулж хахад одоо ингээд болио наадхыгаа холдуул нүүлэг гэдэг чинь одоо юу гэсэн үг юм бэ гэдэг ийм шүүмжил гарсан. Тэгээд миний хувьд бол энийг энэ иргэдийн энэ шүүмжлийг зөв гэж одоо бодож байна. Бид нар ингээд дэлхийн айлч том хотод очисон, улс оронд очисон. Би Нью-Йоркт очисон чинь гудамжинд нь хоол байсан. Ингээд байж л байдаг. Тэр нь угаасаа их гоё л байдаг шүү дээ. Тэр яг гэрэл мэрэлтэй ингээд гоё л байдаг. Тэрийг ингээд жуулчд орж ирээд маш их сонирхдаг шүү дээ. Эдний гудамжинда ямар хоол хийдэм бол амсаж үзье гээл. Ингээд тэр энийг одоо хоригдж байгаа нь бол за манай цаг төлөв өнөөдрийн тоймын хувьд бол битэрийн хувьд бол буруу гэж үзэж байна. Энэ үйл ажиллагаа бол цаашдаа явах ёстой байх. Энэ бол том хотод байдаг соёл байха. За өнгөрсөн 7 хоногт Монгол улсын засгийн газар хуралдаж за ачид их компани 34% нь одоо төр авнаа гэдэг одоо зарлалаа тийм ээ. За ачид ихт гэдэг энэ компани хаана үйл ажиллагаа явуулдаг вэ гэвэл Эрдэнэт үйлдвэрийн одоо овоолгон дээр одоо ажилладаг. Тэгээ энэ овоолгыг болвол үүсмэл орд гэж одоо нэрлэж байгаа. Орд гэж нэрлэж байгаа тийм ээ. Яагаад үүсмэл орд гэж нэрлэж байгаа гэвэл Эрдэнэт үйлдвэрийн технологиор одоо угааж цэвэршүүлж авах боломжгүй ийм одоо баялагийг зүгээр ингээд овоолцсон байгаа гэсэн үг. Хаягд л бол биш ээ гэж ингэж тайлбарлаж байгаа. Ингээд 34% нь авна гэдгээ зарлжлаа тий. За энэ бас их чухал асуудал. Иргэд бас энийг мэд хэрэгтэй байх гэдэг хүрээнд энэ асуудлыг бид бас хүндэж ярьж байна. Тэгэхээр одоогоос яг 7 хоног юм, 10 хоногийн өмнө улсын их хурлаар Монгол улсын засгийн газраас өргөн барьсны дагуу Монгол улсын баялагийн сангийн тухай хуулийг батлсан тийм ээ. Тэгэхээр энэ их чухал хууль байгаа үзэж штэ. Тэгэхээр энэ баялагийн сангийн тухай хуулинд яг гол одоо хуулийн үзэл санааны юу гэхээр ер нь бол монголчууд энэ баялгаасаа хүртдэг байх хэрэгтэй гэж. Тэгэхээр бол Монгол одоо энэ баялгийг ингэж стратеги орд гэж байна тийм ээ. Одоо юу гэдэг энэ нөгөө цагаан савраг, хармагтай орд, за аюу толгой, эрдэнэт гэх энэ бол одоо бүр том ордууд буюу Монгол улсыг тэжээж байгаа стратеги орд. За энэ ордуудын 34% одоо тэр нөгөө баялгийн сан байгаа. Нөгөө хоримтлын сан, баялгийн сан гэдэг байгаа. Энэ сандар бол төвлөрнө, орлого нь шууд. За энэ дотор бас үүсмэл орд гэж шинэ нэр томьёо орж ирсэн. Тэгэхээр энэ бол нөгөө одоо энэ эрдэнэт үйл дээр хаваалга юм бэл. Тэгэхээр энийг бол жишээ нь энэ үүсмэл ордыг одоо энэ нэг хувийн компани эзэмшчихсэн байхгүй. Нөгөө ерөнхий сэдэв маань яриад байдаг нөгөө бүлэглэлүүд тий тэр хүмүүс эзэмшчихсэн гэсэн. Тэгэхээр энэ дээр бас ноцтой асуудлууд бас өнгөрсөн 7 хоног засгийн газрын хурлаан дээр яригдлаа л да. Тэгэхээр эрдэнэт үйл дээр энэ овоолго энэ зэсийн энэ одоо зэстэй гэдэг ааш дотор аж зэс байгаа. Тэгэхээр энэ овоолгыг 2015 он тухайн үеийн эрдэнэт үйл дээр одоо захирлаар ажиллаж байсан даваа сүрэн гэдэг хүн одоо ашиггүй гэж үзээд тийм дүгэлт гаргаад тэр ачит ихт гэдэг компанид олгоцсон юм билээ. За уг нь бол анх дүгэлтний үхээр 34% одоо эрдэнэт үйлдвэр буюу төр эзэмшин. За үлдсэн хувийн нь бол одоо тэр хөрөнгө оруулалт хийж байгаа компани эзэмшин гэсэн чинь үгүй энэ чинь ашиггүй юм байна гэдээ ингээд ачит ихт гэдэг компани энэ эрдэнэт үйлдвэрийн тэр үүсвэл овоолгыг ашиглаж ирсэн. Гэтэл асар их мөнгө олсон байгаа. 8 жилийн хугацаанд энэ ачид гэдэг компани 530 гаруй сая долларын сая доллар шүү дээ долларын одоо ийм борлуулалт хийсэн. Тэгэхээр эн чинь өөрөө нэг бараг стратеги орд хэмжээний юм байна. Тэгэхээр нөгөө баялагийн сангийн тухай хуулиараа бол энэ орд газрын 34% төр одоо эзэмших хэрэгтэй гэж ингэж засгийн газраас үтсэн. Саяхан нэг тайлбар хэлэхэд тэр компани тийм их орлого олж байгаа учраас талын төр авна гэж бол аваагүй те. Эрдэнэт өөрөө 100% төрийн өмч үйлдвэр хайр овоолгоч өөрөө олонос төрийн өмч. Тийм учраас төрийн өөрийнхөө өмчнөөс 34% авах гэж байгаа гэж бодлоо ярьж байгаа. А тэрэн сүш нэг хувийн компани маш их орлого олж байгаа учраас мөнгөж нь авах гэж байна гэж бол яриагүй тий. За ингээд бас засгийн газрын хэрэглэх газрын дараа яг энэ гарсан шийдвэртэй холбоотой засгийн газраас ямар шийдвэр гаргаж байгаа тухай бас мэдээллийг
өнгөрсөн цагт ингээд хэрэгжих газрын даргаын яриаг хүргээд эргээд студид орсон. 2013 онд Эрдэнэт үйлдвэртэй анхлан гэрээ байгуулж овоолог ашиглах нөхцөл нь үүсчихсэн байдаг. Ингээд 2014 онд байгуулсан гэрээ нь бол 34% нь Эрдэнэт үйлдвэр эзэмшгээр гарч ирсэн. Харамсалтай нь 2015 онд Эрдэнэт үйлдвэрээс гарсан ажлын хэсэг уг гэрээг дүгнээд Эрдэнэт үйлдвэрт ашиггүй учраас эзэмшлээсээ татгалзахын зүйтэй гэдэг ийм шийдвэр гарсан байдаг. За хоёрдугаарт өнгөрсөн 8 жилийн хугацаанд эзэмшиж олох байсан орлого буюу алдагдсан боломж 34% ногдох ашгийг 8 жилийн хугацаагаар нь нэхэмжлэх энэ үүрэг чиглэлийг бол өнөөдрийн засгийн газрын хуралдаанаас Эрдэнэт үйлдвэрт бол өглөө. За гурав дахь зүйл нь юу вэ гэхээр түрүүн би хэллээ 500 орчим сая долларыг зарж бий болгосон үүсмэл ордууд өөрөө 100% Эрдэнэт үйлдвэрийн өмч байх ёстой. Тэгэхээр энэ ачит ихт компани өмчлөөд байгаа тэр овоолго бол Эрдэнэт үйлдвэрийн 100% өмч байх ёстой. А энэ чиглэл дээр Эрдэнэт үйлдвэрийг өөрөө судлаад холбогдох шийдвэрийг гаргаж ажиллах үүрэг чиглэлээ. За ингээд хууль хэлтийн байгууллага бас энэ ачит ихт гэдэг компанийг бас шалгах шаардлагатай болсон гэж үзсэн. За ингээд бас нэгждэг хийчлэгийн үйл ажиллагааг явуулсан, мөрдөн шалах үйл ажиллагааг явуулж байгаа. Өнгөрсөн 7 хоногт бас цагдаагийн байгууллага эрүүгийн цагдаагийн албанаас бас мэдээллийг хийлээ. За тэгээ ерөнхий сайдын бас одоо яг энэ хууль батлагдах үеэр хэлжсэн мэдээлэл байгаа. Тэгэхээр яг одоо энэ үүсвэл ардын ард чинь одоо ерөнхийлөгч байсан хүний нөлөөч байна. Ер нь улс төрийн бүлгэлүүд байна. Асар их мөнгө эргэлдэж байна. Хоорондоо одоо шилжүүлдэг тий хэдэн сая доллараар шилжүүлдэг ийм зүйлүүд ч байгаа. Энэ баримтууд удахгүй л болно гэж хэлсэн. За тэгвэл яг үнтэй албаатай одоо мөрдөн шалах ажиллагааны үед баримтаар нотлогдсон гэж хэлээд нэг баримтыг бас ил болгосон. За энэ бол одоо нөгөө яриад байгаа их доллар мөнгө хоорондоо шилжүүлж байгаа гэдэг ийм зүйлийг цагдаагийн байгууллагаас өнгөрсөн тавхт бас. Яг цагдаагийн байгууллагаас нөгөөд байгаа юм. Ил боллоо тийм ээ. За тэгээ үнтэй бол албаатай одоо юу гэдэг юм Монгол улсын энэ бол фотошоп байна, эвлүүлэг байна, гүтгэлэг байна гэдэг ийм мэдээлүүлж явлаа. За сонгол ойрцсон байна гэж харагдтай бол бас Монгол улсын цагдаагийн байгууллага тэр дундаа мөрдөх байгууллага зүгээр нэг ийм эвлүүлэг хийгээд ингээд сууж ахгүй гэдэг нэг ийм хэсэгч бас байна. Ягаад гэвэл одоо мөрдөн шалах ажиллагаа бол тийм ээ одоо хийгдэж байгаа учраас энэ хүрээнд одоо ийм баримт болцсон гэдэг. Одоо ерхийлж гэсэн элбэгдорж зачид ихт компани хариуцж байгаа одоо цагаан нарын хооронд битсэн та Viber гэж бид нэр ашигладаг тийм ээ битсэн юм цахим зурвас одоо чат мессежийг ил болгосон. Тэгээд түрүүн бас яг манай дөрж байгаа хэснэр ер нь ингээд хоёр талтай л яг ингээд тийм одоо их мөнгөний асуудлыг тэгээд ингээд бичээд суудлын болохоор бас нэг үнэмшлиг юм шиг тийм ээ. А яг цагдаагийн ерөнхий газрын хэвлэл мэдээлэл олны тайлцах төвөөс нь ингээд прокурорын байгууллагын зөвшөөрснөөр энэ мэдээллийг гаргаж ийна гэж бодохоор одоо энэ ингээд үнэмшлтэй чимш тийм энэ харуулдаа манай найруулсан. Одоо энэ харагдаж байна тийм. Тэгтээ ингээд бар харахаар үнэмшлтэй чимш тийм ээ. За эсвэл бол ингээд сонгуул өгцсөн одоо улс төрч юм уу? Сонгуулийн дараа нам гүн болоод алга болох ч юм уу? Гэт ингээд их олон олон хардлагууд байлаа. За ингээд ямар ч үсэн цагдаагийн байгууллагаас өгсөн мэдээллийг хүргэе та тийм. За мөн дээр хэрэгт мөрдөн шалах ажиллагаагаар авагдсан баримтын талаар та бүхэнд мэдээлүүлэг танилцуулъя. За Монголсын ерөнхийлөгчөр буюу төрийн өндөр албан тушаал асч байсан Монголсын иргэн элбэгдорж за ачдаг компани хувьцаа эзэмшигч мөн төрийн өндөр албан тушаал асч байсан Монголсын иргэн пунцгийн цагаан нарын одоо хоорондоо харилцсан ийм мессеж чатыг та бүхэнд харуулж байна. За мөн хэрэг давагдсан дараагийн баримтыг та бүхэнд прокурорын зөвшөөрсөн хэмжээнд танилцуулъя. За Монголсын ерөнхийлөгчөөр ажиллаж байсан цахагийн элбэгдорж нь 2019 оны 9 сарын 11 өдөр Арилжааны банкнд долларын хугацаатай хадгаламж болон цахим банкны үйлчилгээ авах гэрээ байгуулсан байдаг. За хугацаатай хадгаламжийн бүртгэлд элбэгдорж нь дээрх гэрээнүүдийг байгуулахдаа Ачдаг компани хувьцаа эзэмшигч гэж хоёр толгодуулан гүйцэтгэх захирлаар ажилладаг компани гүйцэтгэх захирлаар ажиллаж исэн иргэн ин гэж хүнийг ялагчаар татчихсан. А бусад одоо өөрөө ч сонирхож асуусан хүмүүсийг болохоор ялагчаар татах саналаа хөргүүлчихсэн ажиллаж байгаа. За яг үгүй энэ дээр бол ингээд одоо та бүхэн хоёр бол янз бүрийн нэг тайлбар хийлээд илүү үз. А гэхдээ бол Монгол Улс баялагын сангийн тухай хуультай болсон. За энэ баялагуудынхаа тодорхой хоримтлуудыг үүсэх гэстэй одоо болон ирээдүйд
хүртэх ёстой гэж ингэж үзсэн. Тэгэхээр мэдээж одоо энэ баялгаас бол цөөхөн хэдэн хүн, цөөхөн хэдэн гэр бүл хүртэх учиргүй. Энэ бол нийт ард түмний одоо тий Монгол улсын үндсэн хуулиндээ заасан ба шүү дээ. Газрын доорх баялаг бол ард түмний өмчөө. Тэгэхээр энэ хүрээндээ бол одоо энэ баялгаас хүртэх ёстой гэдэг үгээс энэ зүйлийг авж гинэ гэж засгийн газар бол тайлбарлаж байгаа. Мэдээж улсын хурал олонхоороо энэ хуулиа баталсан. Энд дээр ч одоо ганцхан ирэх хөрж байгаа нам биш сөрөг хүчин тий за мөн одоо цөөхөд бүгд ингээд улс төрийн намууд оролцоод энэ хуулийг баталсан учраас бас зүгээр энэ баялгийн санга одоо хуулийг хэрэгжүүлж байна гэсэн ийм л одоо байр суурь тайлбарыг бол хэлж байгаа юм аа. Тийм баялгийн санга нэгдэлтэй баялгийн санга хуулийг хэрэгжүүлж байна. Хоёрдугаарт ийм ордуудыг энэ хүмүүс яаж гартаа оруулж авсан бэ гэдгийг дэлгэх гээд байна гэдэг. За ийм том агуулга нараа л ингэж харж байгаа. За ингээд том хөтөлбөр ерөөхдөө өндөрлөж байгаа. За өнгөрсөн логт бас нэг хоёр их гоё ийм гэгэлгүүл явдал болсон нь сонгоо ахын дөрөвт хүүхд залуучуудын театр нээлтээ хийлээ. Тэгэд энэ дээр бол манай урлагийн бас одоо од сор болсон одоо жүжигчдэд очиж бүхэл бүтэн юм гоё том театр нээгдэж байгаа нь өөр одоо үнэхээр сайхан байна. Театрын маань нээлт нь хайрыг хайрл гэдэг ийм жүжигээр хийлээ гэдээ маш гоё гоё одоо нөгөө бидний сэтгэл тоногчсон зүжигчд одоо гарч иж ингэж одоо өөрсдөө сэтгэлийг хийсэн их гоё байлаа тийм. 29 жилийн дараа хүүхд залуучдын театраа сэргийн барьж байна тийм ээ. Тэгэхээр яг өнөөдөр ингээд орчин үеийн хүүхдүүдийг соён гэгэрүүлэх соёл урлагийн юм театргүй ингэж явж байгаа ш. Уг нь бол хуучин цагт байсан боловч одоо хаалга хаасан байсан да. Ингээд энийг бас сэргээж шинээр ингээд үүсгэн байгуулж сонгоо хайрхан дүүргэд байгууллаа. Энэ театрын одоо даргаар Монгол улсын гавьяа жүжигчин Ариун Болд буюу Боё гэдэг хүн бас одоо ажиллаж байгаа бидний сайн мэддэг. Энэ хүмүүс бас энэ театрыг олон хүний одоо сэтгэл зүтгэлээр сайхан хүүхд залуучуудын театртаа бас юм сайхан мэдээ байна. Сайхан мэдээ байна тийм. За бас манай бас одоо Мөнх хааныхаа нэрээр нэрлсэн Boeing 787 9 гэдэг одоо энэ шин агаарын хөлөгтэй болоо. Энэ нь бол дэлхийд одоо хамгийн сүүлийн үеийн загвар гэж үзэж байгаа тийм ээ. За нэг игнэндээ ингээд 10 хүн суудаг. За бүх төрлийн одоо дэвшилтэд тоног төхөөрөмжөөр тоноглогдсон. Бүр одоо танилцуулга дээр нь юу гэсэн байсан бэ? Байгалийн одоо жижиг хэмжээний аянганы дундуур хүртэл одоо эвтийн гараа явчих ийм боломжтой хүчирхэг онгоцоо гэж тийм ээ. За ингээд ийм онгоцтой бас энэ онгоц бол Америкийн нэгдсэн улс Канаад, Австрали гэдэг их ийм холын одоо нислэгүүдийг тэр алгасан нислэгүүд шууд үйлдэх тийм ээ. За ийм одоо агарын бас хөлөгтэй болсон ийм 7 хоног байлаа. За ингээд тайм хөтөлбөртэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Эхтэн хоногийн ажилд амжилт хүсье.